Төрсөн өдрийн эзэн Нансалмата гэсэн хүндэтгэл бэлгэлгээс нэг зориулан уламжлахаар залгаж байгаа. Хань гандах тогоосон төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн эрхэмлэлийг хамгаас эрхэм хайртай хайлан гэргий Нансалмата гэсэн нэгэн зориулан уламжлахаар залгаж байна. Удмын хотоос чигийгүүлэн байлаа. Ургах наран шиг туяа. Баян сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үлчиж байна уу? Аа, сайхан үлчиж. Сайхан Нансалмаа мөн үү? Аа, тийм ээ. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр урьдчилан хорвоод хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндэттэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргье. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн энэ баяр өдөр танд зориулагдсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Аа, нөхрөөгөө л гэж бодож байна. За, тэгэлгүй яах вэ? Учирс надтай хорвог дуулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Чамдаан зориулж хэдэн үг холбон шүлэг болгон бичиг хэлээр чамайг минь магтах үгс дэндүү цөөдөөд болохгүй юм аа. Хань минь чи миний хамгийн том түшиг, хань минь чи миний хамгийн их хүндлэл, хань минь чи миний хамгийн гүн итгэл, хань минь чи миний хамгийн зөв сонголт юм шүү. Хайртай ханиараа гоёж амьдрал минь дандаа дүүрэн байдаг юм шүү. Ханиа чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг дэвшүүлж байна. Чамдаа болон хоёр охиндон зөндөн ихээр хайртай шүү. Уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Чи минь энэ хорвоогийн хамгийн сайхан гэргий, хамгийн сайхан ээж юм шүү. Чамаараа дандаа гоёж, дандаа бахаргаж, амьдрал минь дандаа дүүрэн байдаг шүү. Чи минь миний амьдралыг гэрэлтүүлэх гэрэлгээгээ гэргий заяавлээ. Хайртай шүү ханиа. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэж хүндэтгсэн хань ган тогтхоосно гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа. Хамгаа сайртай хандаа зориулан хэлэх сэтгэлийнх нүгийг энэл мөчөд сонсъё. За, баярлалаа. Хандаа хайртай шүү. Баярлалаа. За, гэнтийн бэлэг байгаа тулгамдаа цуцгаад улс гой гой үгнүүд нь орж ирэхэ байж юу? За, тэгэлгүй яах вэ? Тэгээд хайртай ханых нь сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо бол багтаж ядан байгааг мэдээж ухаалаг хань нь ойлгож байгаа. Тэгээд нэгэн сайхан дугуйн цацлыг танд минь хүндэтгэн зориулсан байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Хайрт минь чамдаан би ямар их хайртай гэж санана. Чамгүй амьдрал минь санаанд багтахгүй. Чамдаан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Чамдаа хязгааргүй ихээр хайртай. Дахин дахин аз жаргал амжилт бүтээлийг чамдаа өрөөе. Хязгааргүй ихээр хайртай шүү. Үзэгсэнт минь итгэл минь. Удмын хотоос чигийгүүлэн байлаа. Ургах наран шиг туяарсан. Уйруухан хайранд чимби үргэлж мөнхийн гэрэлтэж явна би. Зөндөө ихээр хүсэн хүлээстэй зөндөө учирсан хайр минь юм шүү дээ чимээ. Аргадан аргадан чамаагаа дэнхрийсэй. Ариухан гигэн итгэл юм шүү дээ. Алсын чамнаас чи толдон хон байдаа. Амгадан саран шиг асгаарсан. Ажигүйхэн инээдэнд чин би ашиг мөнхийн гэрэлтэж явна би. Зөндөө ихээр хүсэн хүлээстэй Зүрх сэтгэлд минь үүрэн зассан. Зүуд нойронд минь үргэлж ирсэн. Гоо зөксөнт гэргийн минь гоё ариухан хайр минь. Чамаагаан санахад цээж цэлмэх нь гайхалтай. Чамаасан би хайр мэдрэх нь дэндүү урамтай. Насан туршдаа зоригтой хэлж чадах чухал үг байна. Би чамдаа хайртай. Эгэлгүй эрхэм тансаг засан бударсан цаглшгүй зүг цаглаг түүхийн энэ орон зайд жамдан хайртайхан тамгалыг дэлгэр сайхан өвлийн өнгө тансаг өдрөөр өөдлөн дэвжих ерөөл болсон ертөнцийн гайхамшиг гэргий чамдаа хайртайхан хэлий. Эдгэл минь сэтгэл минь энэ л амьдралын гоёхон гоёмсог тансаг цэцэг минь чамдаа дэндүү хайртай. Итгэл юм шүү дээ чи минь миний амьдралын бахархал. Чамтай учруулан угтдаар Майгал уулус цэнхэртсэн Намуухан айдамд чимби Насад мөнхийн хэрэлдэж явна би Зөндөө ихээр хүсэн хүлээсээ Зөнгөөр учирсан хайр минь юм шүү дээ чимээ Аргадан аргадан чамаагаа дэнхрээсээ Ариухан гигэн итгэл юм шүү дээ. Аргадан аргадан чамаагаа дэнхрээсээ Ариухан гигэн итгэл юм шүү дээ. Ариухан гигэн итгэл юм шүү Сэтгэл юм шүү дээ. Зянтгийн амьдралд наас жаргал ивэл өрөөл ертөнцийн хамгийн сайхан бүхнийг өрөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа дандаа харцандан гэрэл зацруулан нэмсэглэн мишээж яваараа. Сайхан бүхнийг өрөөн хүсье, баяртай. За баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн гэргээд барьсан хангар сайхан бахархал хайртай хань өрсөлдөн хансан өрөвчтөнгийн хамгийн дэгш дэлгэр жаргал бүхнийг өрөөе.